За, сайн байцгаана уу? За, дараагийн шинэ бичлэгээр тавтай морил. Одоо тэгээд хэрхэн сайн систем дээр одоо сэтгэлийн талын хүнийг тийм одоо гадар дах одоо тийм одоо буудлагаа сайжруулах гэсэн хичээл орно өнөөдөр. За, хичээл гэж. За, ер нь бол тийм орно. Тэгээ мэддэг ах эгч нараа бол тэгэл хэлээрэй. За, эхнийх болохоор ийм одоо за юу. Чи одоо АК-тай байлаа. За, чи одоо ингэ нэг одоо 2 3 дахь раунд АК-тай. За, АК түрүүд ингэж гол дээр их байлцдаг. За, одоо гол дээр хэрхэн дайн авахыг би зааж өгье. За, мэдээж энд smoke тэн. За, smoke яг харуулж чадсангүй. Оо гэж. За. Одоо айлынх бол энэ smoke тавьж шууд ингэж орж ирдэг энэ ханан дээр шууд. Тэгвэл хэрхэн одоо би яаж одоо ингэж тэгэх вэ гэдгийг зааж өгье. Одоо орж ирээл ингээл smoke тавьсан байгаа. Тэгээд энэ бол ийшээ эсвэл ингэж ингээд хананы smoke-ны цаанаас ингэж буудах юм хэцүү. Ингээд бууддаг. За. Smoke нь бол smoke-ны цаанаас буудах юм бол хэцүү. Гэтэ яг онодог хүмүүс онно. Тэгээ шууд бүүшилж ороод ингээд. Тэгээ арай л ер нь бол ингээд юу одоо энэ хавар бас ингээд хүмүүс байж болдог 2 3-аараа. Ингээд онно. Тэгээ тэр цаана тэр тэндээс тэр тавтан дээрээс mid рүү ингээд push одоо энд байгаа ботууд ялж болдог байхгүй юу? Ботны одоо энд байгаа хүмүүсийг ингэж алж болдог. За, одоо энд ингээд алж болдог. За, дараагийнх нь. За, ингээд юугаа ингээд энд ингээд зарим хүмүүс автдаг. Энийг нь яах вэ гэхээр одоо эндээс ингэж орохоор тэр нь одоо ингэж харагдах ингээд ороод ингээд алагдчихж байгаад өөрөө үхчихээд байдаг. За, тэрийг нь одоо яаж би тэгэх вэ гэвэл тойнд нэг гранат тавихад л хангалттай. Шууд эндээсээ push лж орж ирээл ингээл тэгээд одоо ингээд цус улаасан байгаа. А тэгэл push. Тийм. Тэгээд шууд нэтг орж ирэх юм бол тэгээд ер нь л хэцүү. Ингээд нэт орж ирэх юм бол ингээд ер нь бол хийнэ. Одоо ингэж ингээд нэт орлоо. Эсвэл ингээд завсраар нь ингээд за одоо тэнд одоо нэг шидэм завсраар нь ингээд онцож болно. Гарлаар нэт орж ил. Тэгээд ингээд улаан байв ингээл таалж болно. За. Тэгээд юу? Бас энэ дээр энд ингээ автдаг. Энд ингээ автдаг. За, энийг нь бас яаж таамаглах вэ гэвэл энэ шиг ингэ шидэгдэхэд болно. Тэгээ цааш маа ингээд ингэдэг. Ингээд ингээд одоо бас ингэдэг. Ер нь бол нэт ордоггүй. Тийм болохоор энэ энд хүн байгаа гэдгийг бол хөлийн чимээнээр мэдэж болно. Эсвэл одоо энэ дээр гарч зугаад одоо энэ дээр ингээ гарч эсвэл одоо ингэж байгаа шууд гарч ирээл энийд оноход үгүй бол тэгээд эсвэл энэ хүн хөдлөөд энд ирж магадгүй. За, энд ирсэн тохиолдолд би одоо яах вэ гэхээр энд ирсэн тохиолдолд бомб хэрэггүй шууд арай таны өөдөө тэгээд та цус улаавал тэгээд ер нь бол ална хүлэхгүй байхаа. За, тэгээд зарим хүмүүс энд автдаг. Ялангуяа раунд 2 мөн 3 дээр ингэж их автдаг. Тийм болохоор одоо тэр отолтон отлоод байвал шууд ингээд ер нь бол шууд одоо энэ сууцсан байгаа даа, эсвэл энэ одоо суусан гэвэл одоо энэ одоо яг энэ нэг одоо энэ одоо суусан гэвэл яг энэ ингээд дахин онодог. Хэрвээ босцсон байвал энд онодог. Энэ. Тэгээд ер нь суусан боссон хоёр бол маш аймар ойрхон. За, тэгээд дараагийнх нь болохоор юу? А сайт дээр. За, өнөөдөр одоо за жишээ одоо юу энэ дээрээс ингээд тэр гол руу push хийдэг гэж бид үзэл. За, одоо энд автдаг зарим одоо ер нь бол энд их автдаг. За, энийг яаж онгойлгох вэ? Би та нарт хэлсэн дээ ийшээ нийтлээд боллоо. Тэгээ автангуут тэн дээр ингээд тэс ингээд буудахгүй бол ингээд та өөрөө өгөх боломжтой. Өөрөө өгөх боломжтой. Яг ингээд тэгээ буудалтыг сайжруулахдаа бол би дараагийн бичлэг дээр хурцны маргааш орой юм уу өглөө орно. За, тэгээд дараагийнх нь болохоор энд автдаг. Ийшээ шууд нийт шидээд шууд push лээд орж болдог. Нийт шидэл. Би та нарт зааж өгсөн. Ийшээ ингээд орж ирээл. Хурдаалахгүй бол та өөрөө өгөх магадлалтай. За, тэгээд ийм юм. Энд гэхдээ ер нь хүн суудаггүй. Smoke үед суудаг. Ийш бас ингээд юу. Орохдоо ингэж шидээд ингээд орчиж болно. Гэхдээ байхгүй бол болно. Эхлээд орохдоо ер нь бол буугаа барьсан дээр орлоо, ингэлээ. Тэгээд хүү бол дахиад нийтлээ ингээд тэгээд ингээд өгнө гэсэн. За, дараагийнх нь болохоор одоо энэ одоо how apartments. Apartment дээр отод апартментын отолтыг ер нь бол манай хүмүүс хүмүүс мэддэг байхаа да. Энэ дотор ингээ ойрон дотор сууддаг. Тэгвэл үхчихдэг. Эндээс ингээ харж чадахгүй. Тэгвэл яаж алга вэ гэвэл ингээд эсвэл smoke. Тэгээд ийшээ шийдвэр онж байгаас за дахиад харуулъя. Би одоо ингээд энэ хүн үхнэ гэсэн. Гэхдээ бас өөрөө юу жоохон нуугдаж болохгүй л үхдэг ээ. Дараагийнх нь болохоор ингээд сүүл мүл үдэхээр энэ энд ингээ автаа суудаг байна. Тэгвэл энийг яаж шалгах юм бэ та нар. Биш ингэ шидэнэ. Яг энэ үс. Аа жоох ингээд өө. Аа навшиж орохгүй байна. За. Уучлаарай, би жоохон андуур шиддэг байгаа маа уучлаарай намайг. Одоо тэр house. House дээр <clears throat> би энэ дээр нийтэлж байгаад орохыг зааж өгсөн. Гэхдээ одоо бол нийтлэхгүйгээр орохыг зааж өгье. Одоо ингээд энэ сууж байхдаа дээр өсөж орж ирж залж болно. Алдаг. Ингээд дээр одоо сэтгээгөө. Тэгээд бол одоо юу ингэж байгаа ингэж хэрэгтэй. Ингээд тэгээд ингээд зарим нь ингээд орж ирэх мэлгээр отож суудаг. Тэгэхэд бол ингээд шууд ингээд эндээс ийшээ ингээд болж чадах болно. За чи эндээс орж ирж байгаа бол ингээд гис рүү ороход бол болоо гэсэн. Тэгээ бол ороод ирэх. За ингээд хэдэн минут трикүүд байна. За тэгээд одоо нь болохоор юу TikTok hack. TikTok hack. Туршиж үзнэ. Яг гэхдээ яг би edit хийгээ сурнаа. Одоо чи танай нэг хүн ингээд энэ дээр байвал ингээд гарч болно. Гэхдээ дахиад ингээд хүн үнэхээр энэ дээр хүн ингээд байх хэрэгтэй. Ингээд одоо ийшээ ингээд ингэвэл над байгаа хүнийг ингээд анхаалах нь дээ. Тэгээ нэг TikTok hack. Тэгээ нэг TikTok hack гэхээс илүү их хүн мэддэг байхаа та. Дараагийнх нь. За энд ингээд тавьж байгаад за энэ ингээд за минийх бол орохгүй л ах шиг. Тийм ээ наа минийх орохгүй. Ингээс орж болдог яг онхол юм бол. Дараагийн trick нь болохоор энд ингээд байгаа. Эндээс ингээ онодог. Гэхдээ оногдсонгүй. За юу тэр юу mid дээр болохоор юу бас нэг юм байдیں۔ Дээр энэ бас байгаа. За энд нэг завсар байдаг. Жижигхэн энэ завсар. Энэ завсраар автаад ингээ хүмүүс гаргаж болдог. Одоо би танд харуулъя. Тийм одоо автаад энэ биш ээ. Эсвэл өөр буугаар ч байж болно. Одоо за одоо би автаад үзүүлье. Тэр чи автаа тэгээд апаа алдахыг хүсэхгүй бол энэ бол эндээс ингээд авч автаж болно. За. Тэсээ хүмүүс харах хэрэгтэй. За харагдахгүй байна. За энэ болохоор хурдан юу АК макан дээр л болдог юм шиг байна. Тийм ээ АК дээр л болох юм байна. Ав дээр болохгүй юм байна. Яг ав дээр болж болох л байх. Энэ хэдэн гол нүнц дүнтэй авсан. Тийм хэдэн мянгаар авлаа. Дүн тос хэсэг юм байна. За тэр яг. За тэгээд юу хэдийн юм юу дээ. Тэгэхээр одоо юу Easter egg гэдэг хэлсэн тэн дээр одоо зураг байдаг. Тэр цаанаас барьж байдаг. Easter egg. Юу? Евгэн hack ашиглаж энгээр гарч болдог. Гэхдээ бот ашиглахгүйгээр тэрийг би үнийн хэсгийг мэдэхгүй байна. TikTok дээр явж исэн. Туршиж үзье. Одоо цаашаа. Энэ дээрээс маш. Хурдтай ийшээ үсэрч орж болдог гэсэн. Одоо энд нэг хүн зогсоогоод ийшээ ингээд гэж турш үзэл та одоо. Оо, болдог юм байна. Тэгээ шууд доош орол. Оо. Тэгээ шууд орол. За, энэ өстө энэ давгүй hack байна. Энэ өстө ямар гоё hack байна. Энэ өстө давгүй hack байна шүү дээ. Энэ өстө гоё юм байна. За, энийг тэгээ та бүхэн маань мэдэхгүй бол мэдээд аваарай. Энэ өстө үнэ hack юм байна. Яг энэ дээр хүн ингээ зогсоох хэрэгтэй. Тэгээд тэр цаанаас ийшээ энэ дээр гэс үсрэх хэрэгтэй юм байна. Тэгээ орж ирэл. Энэ маш гоё hack байна хөө. Энийг сураад авах илүү. Тэгэл тэр нь бол аль хоёр хүн, нэг юм уу хоёр хүн ингээл унана гэсэн үг юм байна. За, ийшээ заавал тэрийг ашиглахгүй энд нэг хүн байж байгаа л дахиад одоо нэг хов ингээд хэдэн найзуудаа ингээд байх хэрэгтэй. Тэгээ тэрүүгээр хурдан гарч болдог юм. Тэгэхээр тэндээс одоо ийшээс ингээд ийшээ хийж болно. Ингээд нэг иймэрхүү. За, ингээд training mode дээр болохоор хязгааргүй сумтай. Одоо хардаа. Салют. За. Энэ болохоор үнэн юм уу? Энэ дээр гарч зогс ингээд энэ дээр ингээд гарч зогс ингээд гарч байгаад энэ дээр гарч болохгүй. За, энэ дээр гарч зүтгэлийн hack байна. Энэ дээр гарч байгаад тийшээ ингээд энэ навчин дээр зогсцоод тийшээ үсэрч ордог hack байсан. Тэгвэл энэ худлаа юм байна. За. Ийшээ гарч болж үзэх үү. За, дараа энэ дээр гарч байгаа. Одоо энэ дээр орж. Оо. За, энэ бас мэдэхээр л зүйл юм байна. Энэ дээр гарал тэгэл ер нь бол хүмүүс тэгэл. За. За, одоо тэгээд энэ дээр ингээд энгийн мач дээр цасан гарч болдог. Энгийн мач дээр цасан хамаагүй гарч болдог. За, тэгээ энэ дээр гарчих юм бол тэгээ зарим нь ингээд одоо 20 ингээд гарах гэхэр ингэдэг. Энэ дээр эсвэл энэ дээр ингээд гарч байгаа тэр тийш ингээд. Тэгээ энэ дээр ингээд энэ дээр тийш ингээд шууд бүш хийж орж болох юм аа. Вай. Е. За, training mode. За, ийшээ гарч нэг ийшээ энэ дээр гарч болдог. Энийг үзье. Эндээс тэр одоо эндээс тэр одоо юу тэр.